харилцагчдийн 5 тух аюулгүй байдлыг эхэмлэгч Хамбогд Хурд компани 2012 онд авто тээврийн салбарт зорчигч тээврийн 7 автобустаар үйл ажиллагаагаа эхлүүлсэн Хамбогд Хурд компани 10 жилийн дотор 10 дахин өргөжинтэлж өдгөө 70-аад автобус тээврийн хэрэгсэл захиргаа удирдлагын 45 ажилтан 320 мэргэсэн жолоочтойгоор зорчигч тээврийн цогц үйлчилгээг үзүүлэн ажиллаж байна. Бид Хамбогд суманд зорчигч тээвэр, жолооч хүний нөөцийн бүрдүүлэлт, авто засвар, дугуй засварын чиглэлээр тус тус үзүүлж байна. Хамбогд Хурд компанитай байнгын хамтын ажиллагаатай 20 гаруй түнш байгууллага бий. Бидний анхны хэрэглэгчдийн нэг оюу толгой компанитай бид 10 дахь жилдээ зорчигч тээврийн үйлчилгээ, хүний нөөцийн менежментийн чиглэлээр хамтан ажиллаж байна. Улсын хөгжил орон нутгаас харин орон нутгийн хөгжлийг Хамбогд Хурд компани хамт олон төвчлж нутгийн хам бүтээн байгуулалт хөгжил дэвшил боловсрол эрүүл мэндийн салбарт бодтой хөв нэмрээн оруулсаар ирэв. Дэлхийн төвшний мэрэгжлийн авто тээврийн үйлчилгээг үзүүлэх нь Хамбогд Хурд компани чин эрмэлзэл юм. Тиймдээ ч олон улсын аюулгүй ажиллагааны дэг журам стандартыг хурдан хугацаанд хэрэгжүүлж техник хэрэгслээ цаг алдалгүй шинчлэн сайжруулсаар байна. Өнгөрсөн 10 жилийн хугацаанд Хамбогд Хурд компани нь харилцагчдийнхаа хамгийн найдвартай мэрэгжлийн түнш байхыг хичээн ажиллаж ирэв. Бид 2014-2015 онуудад оюу толгой компани шилдэг ханга нийлүүлэгч 2015-2019-2021 онуудад Монгол улсын шилдэг татвар төлөгч байгууллага 2018 онд Өмнө Говь аймгийн шилдэг нийгмийн даатгал төлөгч байгууллага 2018 онд аюулгүй ажиллагааны соёлыг хэвшүүлсэн үлгэр жишээ хамт олон 2021 онд Хамбогд сумын шилдэг аж ахуй нэгжээр тус тус шалгарсан байна. Хамбогд Хурд компани үүсгэн байгуулагдсан цагаас хойш улсын төсөвт 6.3 тэрбум төгрөгийн татвар төлсөн бөгөөд үүнээс өнгөрсөн 2021 онд 1.2 тэрбум төгрөг төлжээ. Хойшид ч дэлхийн стандартыг харилцагч байгууллагуудын соёл хамтын ажиллагаанд нэвтрүүлж Хамбогдийн хурд зогсолтгүй давхих болно. Хөгжлийн хурдаар тэргүүлнэ. Хамбогд Хурд компани.